Үйн үйдэй ертөнцийг ундаалах үлгэр домгийн ээж, уян гэнэргийн онгодуудах ихтэлгүй ээж, хүмүүнд ухаанаасан ээлэжи, хүмүүнээс ухааныхих ээлэжи. Хорвоо ертөнцийн цэнхэр мэлмий хөвсгөл их дагин далай ээж мэн. Хүний орчлонгийн үлгий сүү, хотлын ундаа мөнхийн аршаан далай ээжи мэн үү. Дэлхийд цэвэр усны нөөцөөрөө 14-т Азад 2-дугаарт ордог манай орны гадаргын цэвэр усны нөөцийн 90% дэлхийн цэнгэг усны нөөцийн 133% өөртөө агуулдаг монголчууд бидний төдийгүй дэлхийн хүндрэлтэн хэн боловч нүдний цэцгийн адил хайрлан хамгаалахгүй байхын аргагүй ариун дагшин нуур монголын минь хоймор сайхан нутагт заяажээ. Тийм ээ. Монголчууд бид эрт идвгээ хүртэл ихийнхэн ачийг далайтай зүүрлэн нууран далай ээж химэн нэрлэжээ. Далайн ээжийн давлгаа далан хилээр шуурн шаржигнэн. Заримдаа бүр инээж хөхөн хөгжөөж өргөх аваа. Энэ үедээ нуур өгөөж баян өгөөмөр сайхнаа цан тахилгын дуудлага шүлэг дууны онгод болгон хүүрнэх нь олонтой. Ээ, далайн ээж минь хүүрнэн хайлж хайрлаач. Нутаг усны чинь заншлаар эзэн савдгий чинь дуудан хураалж эдэнийхэн дээжи өргөй. Тэнгэр багандах мөнх цаст мөнгөн өргөлийн цасан хунгар нур нуучгилтэй хадан уулын хавцал агуу хил орсон ч юм уу агаар мандлыг цуурайтуулан агуу их далай ээж ийн хүүрнэ. Эрдэмтэн иргэд миний түмэн бодис, өвдөс идчидийн нууцыг эрэлхийлэн нээсээр л байна. Эрдэмтэн иргэдийн нотлохоо судалгаагаар би чинь 136 км урт, 36.5 км өргөн, 262 м гүн, 2760 км квадрат талбайтай, далайн төвшнөөс дээш 1645 м өндөрт оршдог юмсан ч. Алдарт саяан уулын салбар мөнх сардгийн нуруудаас их авсан 96 том жижиг гол горьхт цутагдаг хിവэр. Уг нь гол горьхт 100 хөрсөнсөн бол намайг далай болох байсан гэдгийм гинлээ. Гэхдээ би чинь далай болсон домок төөхтэй шүү дээ. Сатан зүй судлаач, биологи түүхэж, иш гэхдээ нутгийн ард тэмнээ, одоо үеийн үед ярд дурсаж ирсэн үлгэр домог, туулс, эрин одоо ардын аман зохиол, орчин үеийн одоо Монголын утга зохиол, юм хэвлэл мэдээлэл одоо гарсан энэ бүх баримт үүдийг ичлэж үзэхэд бол далай гэдэг нэг
Ийм олон гол мөрөнд цутгадаг гэхэд миний усны цэнгэг тунгалгийг хүмүүс гайхдаг гэдэггүй зайхураагаар цэнгэлдэг гэд боддоо. Аргачгүй л дээ. Миний ус чинь энэл их тайг өндөр уусад татагдан буусан цас бороо будан манангийн нэрмэл ус шүү дээ. Тиймд хүмүүс минь усыг минь цэвэр ариунаар нь байлгаарай. Монгол эх орон чинь хизээч дундарч дуусшгүй 380.7 шоо километр нэрмэл цэнгэг устай байна гэсэн үг үздээ. Миний баруун талын уус саяны нурууны салбарт багтах их цавчин мөнх цаст ориглов. 3193 метр өндөр бүрэн хаан байхад зүүн талаараа сантын нуруу үргэлжлэн ус намагт царам бүхий алсаас өндөрсөн тогтсон модд уус байхагаад далайн төвшнөөс 1746 метр өндөрт тогтсон ийм их цэнгэг уснасан дэлхийд ховор гинлээ. Ээж гэдэг нь бол их сонд өгт юм. Эртний үед тэр одоо их галуу юулж одоо халуун цэмийн ийм хүнд бэрх байгаад гадар орон хуурашаад ингээд нутгийн ард дэмэн одоо байгаль цагуурны хатуу ширүүн болсон ийм нөхцөл одоо ус унд ирээд явж ясан нэг таягнасаа өрөд дэр зэвсэг багж байхгүй. А сүүдрээсээ өөр нөхрөө байхгүй нэг эмгэн энэ нутж ирсэн байгаа юм. Тэгээд явж байсан чинь нүүрэндээ галтай, нүдэндээ цогтой. Тэ? Их хэмэрлэг сайхан сэргэл нэг банд таарсан байгаа тэр хоёр. Хоёулаа одоо ус ундад их баян тансаг сайхан байгалийн үсний газар орон, нутаг орон хайж явсан хоёр. Ингээ хоёулаа нутаг орон уусаа асуугаа танилцаад хоёулаа хамтдаа ярд энэ сайхан нутаг орноо уулын хамтран амдрий гэж ингэ шийдэд явж яахгүй. Тэгтэл ийм одоо эсэн зүйл гадрыг туулаад их сайхан уул ус атхтай газар ирээд нэг юм годор цулуу байсан. Тэр ингээ хоох татаад үтсэн чинь ус холгодод гараад ирсэн. Тэгсэн одоо энд тэр ус чинь ингээд ундарсаар байгаад уул ус хооронд ингээд сайхан нуур тогтоод ирсэн байна л да. Тэгээд тэр дан хоёул хамтран амьдрах боллоо. Тэгээд олон жил болж байна л да. Тэгсэн чинь нэг хүү бол их эрийн цайнд хөш том болоод өсөж өндөөлээ. Нэг өдөр солонгийн дулаан өнгө татуулаад их гоё үлсэнд хүүхэн гарч ирээд инээмсэглэж байгаад цаадаа л болчихсон.
Тэгээд тэрний араас одоо гайхширсад 7 жил одоо санал гайхш нэгэдгийг одоо мөрөөдөж хүсэж байсан чинь гүйж байхдан нөгөө хүү ингэж дуусмаар. Уул ус минь сайханд болоосай, үндэртэй устай байгаасай, хүн зунд байдаж болоосай, халид нөхрөлс нутаглах юмсан гэж одоо ингэж дуулаад ерөөд явж ясан. Нөгөө солонгийн дулаа ингээд дахин татаад нөгөө хүн гарч ирээд уул ус чинь үндэртэй устай болох нь магадаа. Хөрс дэлгээ хорвоон чинь одоо хүн зунаар бялхах нь мэдээжээ. Тий. Гүнж гутац яваад яах вэ? Энэ нутаг эзэн болъё. Өрхний чинь уусрыг татъя. А үр талын амьдрыг нөгөө хөөх гэсэн мөн солонгийн дулаан өнгөөр одоо цаяатцуу. Тэгээд тэр хоёр танилцал ингээл одоо утгуурнда амьдрал ирсэн нуур ус юган одоо хамгаалаад ингээл сайхан амьдэрчсэн юм төвхтэй. Тэгдэл нөгөө ус маань одоо ингээд нөгөө анх чулуу хохолж ус гарсан шүү дээ тийм ээ. Тэр маань ахисаар байгаад их ус болоод ирсэн байна л да далай одоо юм том болоод. Тэгтэл нөгөө эмгэн намгтахаар очиад тэндээ одоо усаа таглаад тэгэд өөрөө таал төрсөн байна. Ингээд нөгөө сая танилцсан хүүхэн нэг залуу хоёр маань одоо нэг нь сайхан ирэх баатруулаад нөгөөх нь сайхан үзсэн гоо гүнжуулаад ингээд хамт амьдчихсэн. Нөгөө анх танилцсан хөсөн эмээ мань одоо олддгоо. Тэгсэн тэрэгэн одоо эрс сурж билдээд энэ их усан одоо ээж гэж нэрлэв. Ийм учиртай. Эрдэмтэд нуурын усны чанарыг альч үйлрэлд нүүрс хүчлийн ёом баг байдаг нь энэ нуурын усны онцлог гэд түүний хүчил төрөгч нь альч гол нуурын уснаас ихээс гадна зуны үйлрэлд тэр нь хоёр дахин ихсдгийг онцлон тэмдэглэсэн байна. Өвсгөл нуурын дунд том жижиг дөрвөн арал байдаг бөгөөд өөр өөрийн онцлог үзмжээр модон хүй, хадан хүй, далайн хүй, баг хүү хэмээн нэрлэгддэг. Эдгээрээс хамгийн том нь модон хүү арал бөгөөд усны мандлаас 126 метр өндөр, 3 км урт, 2 км өргөн битүү ой модор хучигдсан байдаг. Мөн далайн эжийн үрсад болох 5-аас 30 км-т зарим нь далайн төвшнээс 2580 метр өндөр сардгийн тагт орших 20-800 га талбай бүхий Сэмсэ, Пайн, Шарга, Хунт гэд олон нуурууд байдгийг хэн бүхэн тэр бүр мэдэхгүй гэзээ. Хөвсгөлийн айс авд 12 төрлийн загас, 59 зүйлийн хөхтөн амтэн, 244 зүйлийн шувуу, 750 зүйлийн ургамал байдаг байна. 12-3 дугаар зууны үед хөвсгөл нуурын одоо хөвөнд өөр одоо манай Монголын баруун аймгийн одоо дөрвөлүүдийн нутагчгаас олон 13 өрх юм уранкачуудыг, өгрүүдийг одоо энд нүүдлэн гэрч энэ сайхан нутгыг одоо энэ суусан байна. Өмнө бол нутгийн уугуул нэг индаар гэдэг шиг тийм төөн төөн хүмүүс нутагч байсан юм газар байсан. Тэгээд тэр хүмүүс бол төрөг усаатан төрөх одоо төрөг гаралтай хүмүүс учраас энэ их устай нуур байсныг кек, суп, кол гэж одоо үг одоо нэр өгсөн байна л да. Тэр нь их устай нуур гэсэн үг. Миний мандал дээгүүр анх хаант орсын баян худалдаач нь Лотко болон Платон Зверев нар 1910 онд уурын хөдөлгөр бүхий 75 морины хүчтэй 40 тооны даацтай модон онгоцоор тээвэр хийж өвлөн морин чарга хөллөн хөдөлгөж ихэснээс хойш 1931, 1952,
1956 онуудад усан онгоц маань өөрчлөгдөн шинчлэгдэж, Сүхбаатар ган хөлөг болтлоо түүхэн замналт болсныг тоочж өгүүлэхийн аргагүй. Энэ манай хөвсгөл өлгийн онгоцудаа гурван чиргүүл чирдэг. Нэг нь шатхуун тээврэх, хоёр нь ачаа тээврэн, хуур ачаа тээврэн шатхуун чирдэг ийм хэмжээний онгоцуд одоо байсан юм аа. Одоо нэг нь бол одоо энд дээр даац нь байгаа. Одоо нэг онгоц одоо нэг бааржин дээр бол одоо хуур ачаа нэг 300 тонн одоо шатхуун матгач тонн ачаад явдаг. Тэгээ гурвуулын чирээд явдаг ийм одоо Сүхбаатар өлгийн онгоц байсан юм аа. Манай хаттайнууд. Одоо ахар тийм юм байна. Хамгийн дээдлэл нь одоо манай Монгол Улс усан замын гавья тээвэр чинь чадраа болгоё гэж одоо тэр анхан байж байна. Ингээл тэрний дараа үе дамжиж явсан манай усан замын тээврийн одоо капитанууд ийм усуд байна. Энэ одоо дээдлэл зурх хэрэг бол. За энд бол одоо ерөнхийдөө бол энэ одоо дээр үеийн бичиг хэрэгэн машин. За энэ далаар орж явдаг хувцас. Тэр одоо хөндрүүлэгч хөлн та тэр одоо манай усан тээврийн одоо Porsche одоо энэ анхны модон модон усан онгоцны хаалга байна. Одоо энэ өөрөө хэлбэл ийм хаалга байна. Одоо тэр хаалга дуусах одоо энэтэй. За энэ бол одоо тэр үеийн тэр усан тон хэрэгсэл хэрэгслүүд. Энэ одоо өөрөө хэлбэл энэ усанд ордог хүний одоо өмсдөг малгай энэ ийм хүнд малгай юмш өндөрүүлэгчтэй л орно шүү дээ тийм. За ийм зөх юм ийм музейг одоо манай усан замынхан энд ингээ байрлуул тавьсан одоо хүмүүст танилцуулж байдаг. Сүүлийн жилүүдэд хөвсгөл нуурыг зөрн ирэх жуулчдын тоо жилээс жилд өсөж байгаа нь судалгаанаас харагддаг. Одоогийн байдлаар хөвсгөл нуурт зөвхөн зорчигч тээвэрлэх үйл ажиллагаа явагддаг юм. Зорчигч тээвэрлэх, хүн тээвэрлэн гэдэг маш хариуцлагатай ажил. Тэр дундаа олон хүн тээвэрлэх нь их чухал. Тухайн зорчигчийн амь нас, эрүүл мэндийг хариуцах шаардлагатай болчдөг. Тэгэхээр хүний амийг хариуцж байгаа учраас энэ нь хариуцлагатай бөгөөд эрхэм ажил болж байгаа юм. Ийм үед усан замын тээврийн хэрэгсэл олноор төвлөрсөн хөвсгөл нуурын дах усан замын тээврэлтийн үйл ажиллагаанд тавих хяналтын ажлыг эрчимжүүлэх зорилгоор холбооны бүгд найрамдах Герман улсад үйлдвэрлэсэн тусгай тоноглол бүхий аврах хоёр завийг оруулж ирэн хяналтын ажилдаа ашиглаж байгаа юм. Энэ эрхэм хүндтэй хариуцлагатай ажлыг Монгол улсын гавья тээвэрчин Чадрабалын ачхуу Нэргүй гүйцэтгэж байна. Чинь 12 сарын сүүлч 1 сарын ихээр баримтлагдаж 5 сарын сүүлчээр нэг л өдөр баримтгаа тайлдгийг
нутгийн хэмн мэдэх билээ. 1-1.5 метр зузаан өсөн бүрхүүл нэг л өдөр алга болдгийг хүмүүс сонирхдаг. Харин баримтаг тайсныхаа дараа хідэн хоног хүчтэй давлгаалж мөсөн дээгүүр тогтсон бохирдлоо заавал цэвэрлдэг жамтай. Ийхүү цэвэршгэд нутгийн хэмн нуур цэлмлээ гэж усын минь аршаан болгон ууж өвчин эмгэгээ эмчилж сэвэлцгаадаг заншилтай байсан нь миний усны өвөрмөц сайныг мэддгийг их байж. Жарам метрийн гүн хүртэл 36 төрөл зүйлийн замаг ногоон ургамал ургадаг болохоор энэ байтугай хүч хөвдөс байдаг гэзээ. Өвөлдөө тэмдэгн үгүй цагаан зундаа хараат хэлсэн номин цэнхэр ногоон өгөөж чамин энэ орчинд тоос чороо үзэгтэн үгүй агаад улан дороос чийг даасан цэцэгт зүлэг эвэн илбэх үед хүн хэсэг чатугаа өнхрөн хөлбөрхөөс өөр арга нь үгүй шиг. Энтхийн зөкс сайхан өгөөж хүнийг урт наслуулдаг гэж нутгийнхан биширдэг нь аргачгүй ажээ. Буйдан мэт зөөлөн, хэмс мэт ирээн алаг цэцэгт хөндийн энэ магнаг торгон дээр өнхрөн хөрвөөхгүй. Тэнгэрийн нэгэн тасархай талд буучхгүй гэлтэй хадгэн цэнхэр хөвсгөл хордлын хормойд нэлтэлзэн ган хөлгийн үлмид цэнгэг далай зүсэгдэн гүн цэлийн усанд цэцэгт хөвч сүудэртэн. Тийм ээ, далай эжийн бараг харж хараа оюуна тэлсэн бүхэн дуу алдан сэтгэлийн үг үнэлэлт дүгнэлтийн үлдээж шүлэг найраг дуу хуурандаа мөнхөлж ирсэн билээ. Үеийн үед ертөнцийг ундаалах далай ээж минь үрс бидэндээ мөнхөд оршиг болтугай.